Одоо яг Яг тоглох гэж штий. Өмөрчөө анхаарах зүйл нэгдүгээр эмоцтой байх хэрэгтэй. Задуусаа чука хаануу анх. Мастер мөртөөсэй. Оо чука. Оо тэнд штэ. Оо чука. Чука хэлсэн штэ. Монгол улсын урлагийн авиа цэцгэлтэн Чулуунбатын Содон аялгау Chuka and Friends амьд тоглолт. UB Palace-ийн концертын ихтэнхэн 9-р сарын 27-28-нд 19 цагаас.